Сайн байцгаана уу? Миний нэр Эрдэнэбаатарын Хрема гэдэг. Би 25 настай. KPMG аудит хийхээ гад аудитор хийдгээ. Би 2010 оны Miss World Mongolia болоод 2018 онд дэлхийн мисс руу явсан. Тэгээд тэнцэнэ миний хүмүүнлэгийн төсөл шилдэг 25 жил гарсан. 2018 оны Miss World хитний Санья хотод болсон. Монголоос Бээжин дээр бууад Бээжингээс дамжаад Санья хотод очсон. Бид нарыг Miss World-ийн багийнхан хүлээж аваад бид нарын байрлах байрлуу аваачаад бүртгэлээ хийгээд өрөөнд орсон. Ер нь яаж өдөр өнгөрдөг вэ гэхээр бид нар бэлтгэлээ хийдэг. Тайзны одоо та бүхний сүулт нь үз эхэнд нь үздэг тэр дуулал, бүжиг, тайзны тавилт, тэр болгоны практисууд өдрө болгон ордог. За тэгээд хажуугаар нь зэрэгцэл 7-8 минуттай октодод дэвшүүлгээд шалгаруулт маань болдог. Тэгээд хоолнд ордог. Тэгээд арай очиод унтдаг. Өглөө дахиад нөгөө хэмнэлээрээ явдаг. Тэгээд бид нэр ингээд буудлаасаа гараад одоо байршижсэн гадраасаа гараад ингээд автобуснаас суух гэж хүлээж авах явцад ингээд коридороор ингээд дөрөв хоногт нөөрэө буудаад үсээ янзлаа тэгээд бэлтгэлээ хийгээд байж байдаг. Нэг газар толио байраад нөгөө газрыгс хормоосоо бодоод нөгөө газар хугацаа янзлаад ч юм уу өрөөнөөсөө гараагүй ч юм уу өсгөдө готлоо хагас өмсөд өрөөнөөсөө гардаг ч юм уу тиймэрхүү нөхцөл байдлууд болдог. Тэгэж боо юм болж болж бүгдээрээ цуглараад тэнцэн болох газар руугаа явна. За тэнцээ очиод яг л адилхан өрөөнүүдэд хуваарлагдаад бүгдээрээ хувцас солиод бэлтгэлээ хийгээд тэр чинь дараач хоёр бүжиг гарч байгаа. Тэгэхээр бүжгийн хувцснууд цаанаасаа өгддөг учраас бүжгийн хувцаа өмснө, танар гоёлын даашинзын хувцаа өмснө, цаашаа гарсан охтууд evening одоо коктейл байсуудаа өмснө гэдэг ч юм уу. Тэгэхээр яг тайзны арталт бол маш их хэмжээний сандрал, маш их хэмжээний айц болон маш их хэмжээний доогдлол явж идэг. Тэнцээ ойролцоогоор 30 гаруй хоног үргэлжилдэг. Тийм учраас манай охтууд тэгээд өдрийн хэмнэл нь маш тийм одоо ачааллалтай хэмнэл байдаг. Тийм учраас тэнцээнийг дуусгаад охтууд ерөөхдөө ядарсан байдаг. Тэгээд нэг тийм зарим охтууд нойлдуулна. Зарим охтууд энийгээ татран зарим нь уурлан гэдэг уурлах нь дараг байхгүй л дээ. Тэгэл автобуснаас суугаад бүгдээрээ тайвшрал. Миний тохиолдолд нөгөө нэг шууд бид нар одоо байрлажсэн газар руугаа яваа. Тэгээ маргааш нь банкет болсон. Тэгээ тогтоод нам унтдаг. Тэгээд 30 гаруй хоногийн дараа анх удаа хүссэн цагтаа сэрдэг. Би Miss World 2018 сайн ээж сайхан дэлхий гэдэг оройтой явсан. Тэгээд тэрнийхэн шугамар Монголын хатуу хаан дэжүүдийн сургаал гэдэг нэм гаргасан. Миний хоёр дахь чиглэл нь Сүрэгийн эсрэг одоо тэнцэг тим NTB гэдэг төслийг би хэрэгжүүлсэн сарын хугацаатай. Тухайн үед хэрэгжүүлэхдээ санхүүгээ бид нар 100 төгрөг нэмэх гэдэг одоо сав Монгол улстаар явуулаад тэгээд ирсэн бүрдсэн санхүүгээсээ бид нар гурван чиглэлийн үйл ажиллагаа хэрэгжүүлсэн. Нэг нь сүрэн өвчнөр өвдсөн иргэдэд, нөгөөх нь ард иргэд, нийт ард иргэдэд зориулсан, гуравтх нь олонгот хүүхэд багтчуудад зориулсан гэдэг гурван чиглэлээр үйл ажиллагаа явуулсан. Анх удаа бүгдээрингийн ингээд хараад заалан цуглараад харж байхад бол би хөөх гоо цэгсэлэн чинь ердөөсөө ямар нэгэн стандартанд баригдаж болдоггүй юм биш гэж ойлгосон. 118 орны мисс болгон тусдаа онцлогтой, тусдаа гоо цэгсэлэнтэй дотоод хүнэмч гэсэн өөр. Тэгээд юу бүгдээрингийн миний харснаар нэгтгэжсэн бэ гэхээр их дэлхийгээ хайрлах, инрэх хүсэл, хүнд тусархуу байх тийм одоо зөөлөн тийм ялтан инхри байх байдал тэднийг нэгтгэжсэн. Ямар нэг өөрчлөлт чамаас өөрөөс чи эхэлж байгаа. Би Монгол улсын ингинийг охин штэ. Тэгээд би яагаад Miss World-д явсан бэ гэхээр би Монгол улсад өөрийн гэсэн хувийн нэрээ оруулчдах юм шиг надад санагдсан. Монгол улсын хард иргэдийн амьдралд
өвчин зовлонд нь ингээд нэмэр болж тус болж чадах юм шиг надад санагдсан. Би тэгээд хүрээллээ, нэгэн жижигхэн хүрээлэл биш, том хүрээллэлээр хамарч том хүрээний төслүүдийг би хэрэгжүүлэхийг хүссэн. Тэгээд Miss World-ийн тайз миний энэ хүслийг одоо дэмжих, хэрэгжүүлэх төлхөөр юм шиг надад санагдаад би явсан. Тэгээд тэр маань ч үнэн байсан. Дэлхийн Miss-д оролцоод ер нь бол маш юмнуудыг нүд нэгдэж байгаа юм шиг нэг талаараа болдог. Тан хүн очоод би зөвхөн Монгол усаа мэдж байгаа шүү дээ. Монгол хүмүүсийн дунд амьдарсан хүмүүс. Яг олон хүмүүсийн дунд ороод олон соёлыг мэдээд олон соёлын солилцоо болоод ирэх тусам хүний харах өнцөг маш хэмжээгээр өөрчлөгддөг. Имийг илүү олон талаас нь илүү өнгөтөр харж чаддаг болдог. Тэгээд маш хэмжээний шин санаанууд хүн ер нь олж авдаг. Miss World тэмцээнд оролцох гэж байгаа охтууд маань өмнөх жилийнхэн мисүүдийг хараарай гэж би хэлмээр байна. Хэрвээ та бүхэн өмнөх жилийнхэн мисүүдийг харах юм бол бүгдээрээ өөр өөрсдийн хараа үзэсгэлэнтэй байгаа. Тэм ч амар Барби шиг охтууд бол ерөөхдөө бол байхгүй. Мис гэдэг чинь зөвхөн та бүхний гаднах төрх биш. Та бүхний доторх хүн, доторх гоо үзэсгэлэн чинь та нарыг мис болгож байгаа. Та нарын тэгж бусдыг инрэлж хайрлах, одоо мэдрэмж, хүмүүст туслах хүсэл тэр бүхэн чинь нийлээд мис болж байгаа. Мис хүн заавал гоо үзэсгэлийн стандартанд баригдах ёсгүй. Мис хүн өөртөө тааруулаад нүрэ бодчдаг. Өөртөө сайхан тааруулаад үсээ засчдаг. Тэгээд өөрөө сайхан хувцаа тохируулаад өмсчдэг байх хэрэгтэй. Бусдтай гоё харилцдаг юм тий. Тийм шүү. Та өөрөө ямар их хүчтэй гэдгийг ерөөхдөө бол өдр болгон санаж авах хэрэгтэй. Та өөрөө өөрчлөгдөж эхлэхэд таны хажуугаар хоёр дотны хүмүүс ч өөрчлөгдөж эхэлнэ. Тэгэхээр сэтгэл дотроо байнгын галтай зөвхөн утралхан сайн сайхныг санаж байгаа.